Арам төрвийн эрх мөзөгчдөө UBS телевизийн нүүр тулсын ярилцлагын энэ 7 хоногийн дугаар та бүхний хүртэл алах гэж байна. Манай өнөөдрийн зочноор байгууллагын ажил хөдөлгөөний сайд Бат Эрдэнэ өргөд орж байгаа танд 10 минут төргий. 10 минут төргий. Би тантай хэд хэдэн асуудлаар өмнө ярилцаж байсан. Тэгээд яг тусгаасан одоо сэдвүүд аваад ярьж байсан. Байгаль хамгаалалт гэдэг юм уу, уур амьсгалын өөрчлөлтийг ярьж байсан. За тухайлбал одоо Арабын нэгэн эмиратын Дубайд болсон урлал дээр бол уур амьсгалын өөрчлөлтийг нэлээд төлөв ярьж байсан. За энэ удаад бас яг таны салбарын асуудлуудыг гол төлөө ярья. Ялангуяа сүүлийн үед одоо бүсчилсэн өөрчлөлтийг ярьж байгаа нэг зүйлүүдийн талаар бас ярих гэж бодож байна. Тэгээд за өнгөрсөн жилүүдэд бол Монгол улсад ер нь хэн болгон ярьж байгаа нэг асуудал бол тэгэхээр аялж болчих сэргэж чадлаа. Монгол улс бол бас арай өөрөөр харж эхэлж шүү Монгол улсыг гэд ярьж байна. Тэгэхээр энэ салбарт бол үнэхээр бодлого боловсруулсан. За энэ салбарыг явуулж гэдэг дээр бол төрөөс Прианаас бол тусгай ажлуудыг хийсэн. Энэ бол бас ихний шатанд л амжилттай ер нь явсан. Цаашаа илүү өргөжлөх гэдэг юм уу. Монгол улсыг бол бас өө энэ Монгол улсыг зориод очичихыг гэсэн нэг гадныхны арай өөрөөр хардаг болсон байна гэж ярьж штэ. Тэгэхээр аялж болчих сэргэж гэж бодсон. Аялал жуулчлалын тухай хуулийн шинжилгээ нь 2023 оны 5 сарын 4-ний өдөр батлагдсан. За энэ дөр онцгойсон 3 залт бий. Аялал жуулчлалын үр өгөөж нутгийн иргэдэд бүтэмжтэй байх ёстой. Өөрөөр хэлбэл хуулийн гол онцлог нь энэ. Нутгийн иргэдэд төрсөн аялал жуулчлалыг хөгжүүлэхтэй холбоо бүхий асуудал гэсэн үг. Нутгийн иргэдэд яагаад бид төрсөн аялал хөгжүүлэх ёстой вэ гэхээр ерөөсөө аялал жуулчлалын үр өгөөж орон нутгийн иргэдэд бүтэмжтэй боيو орлого оруулдаг байх ёстой. Одоо жишээлбэл Хөвсгөл аймаг байна те. Сая өнгөрсөн одоо 3 дугаар сарын 23-нд болсон Хөксөд мөсний баяр хөх бага тий 50,000 жуулч очлоо шүү дээ. 50,000. А тэгэхэд 2 хоногийн хугацаанд тэр нутгийн иргэд худалдаа үйлчлэгээ битүү. Орох одоо байр суус олдохгүй тий хоолны газрууд нь битүү байх ч гэдэг байхгүй. Тэгэхээр энэ чинь өөрөө юу гэсэн үг вэ гэхээр нутгийн иргэд аялал жуулчлалыг үр өгөөж шууд хүртэж байгаа хэлбэр гэсэн үг. А нөгөө талдаа нутгийн брэнди бүтээгдэхүүнийг хөгжүүлэх талбай бүхий залт. Өөрөөр хэлбэл бид нар яагаад ирж байгаа жуулчдад гадаадын бараа бүтээгдэхүүнээр үйлчлэх ёстой юм? Тэ? Тэгэхээр жишээлбэл Хөвсгөл аймаг дахиад би хэлэхэд жимс жимсгнэр үйлчлэж болж байна. Нэрмэл архиараа үйлчлэж болж байна. Аруул цагаан эдгээрээ үйлчлэж болж байна. Хинтийн аймаг төв аялал жуулчлалын бүс. Тэгвэл төв аялал жуулчлалын бүс дээр баригдаж байгаа Бендер суман дээр байгаа их хуралтай, Норилын суман дээр байгаа Шихи утаг, Дэлгэрхан суман дээр байгаа Монгол нус төвчөө дадал суманд байгуулагдчихж байгаа Чингисааны одоо дэлгэн болдог хажуу булгаас ахгуула том тэнгэрийн орд ч юм уу те. Ингээ үзэхээр аялал жуулчлалыг хөгжүүлэх нь өөрөө Улаанбаатар хотоос очиж аялал жуулчлалыг хөгжүүлэх тухай биш. Нутгийн иргэд буюу нутгийн тухайн орон нутгад байгаа компаниуд өөрсдөө аялал жуулчлалыг үр өгөөж хүртэх хэлбэр дээр орлогч хэлбэр дээр ажлын байр бий болох хэлбэр дээр ажиллах ёстой. Энийг бол өнгөрсөн 2023 онд бид нар хийж чадсан гэж бодож байгаа. Өөрсдөө хийх ёстой. 651,061 жуулчин ирсэн 1.3 тэрбум доллар юм. Буюу одоо 4.5 6 орчим их найт хөрөний одоо хөрөнгө оруулалт гэдэг нь одоо орлого гэдэг юм тийм орлосон тийм. Манай аялал жуулчлал бол 16 салбарт нөлөөлөл үзүүлдэг. Онгоцоорноос нагарын дээвэр. Буун нөгөө жолоочос ахуулаад, хөтөж тайлбарлагчаас ахуулаад, хоолны газраас ахуулаад, зочд буудлаас ахуулаад, нөгөө гайдаас ахуулаад, нутагт орон нутагт очлоо нөгөө нутгийн иргэд тэмээмэр мал унахаас ахуулаад, аруул цагаан ээзгийн хийц сургаас ахуулаад тэ. Тэгэхээр аялал жуулчлал ерөөсөө л хүртээмж буюу орлого нутгийн иргэд тухайн орон нутагт амьдарч байгаа иргэдэд л маш сайн нөлөөлдөг байх хэрэгтэй гэдгийн зарчим дээр л өдөр ажиллаж байгаа хэрэг. Монголоос сурчлах гөө мөгөл энэ хэлбэр бол бас хэд хэдэн улсад явагдлаа л да. Тэгээд яг 651,000 гэдэг энэ таа бол яг өмнөх ерөөс аялал жуулчлал ерөөс сэргээгүү жирийн үетэй харьцуулахад бол одоо тоог нь одоо ямар ялгаатай харагдчихэ. Өнгөрсөн жил 650,000 аялал жуулчлал бол жил болгоно өсөлттэй явсан. 2019 онд бол 577,000 жуулч авч ирсэн. За ингээд ковид гарсан тий. Ковид гараад хил хаагдаад 2022 оны 20 сарын 14 өдөр Монгол улс хилээ нээжээ. 2023 оны 1 сарын 8-ны өдөр бүхэн хамт хятад ард ус хилээ нээжээ. 2023 оны 5 сарын 5-ны өдөр дэлхийн нэгдсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ковид бол дууссан, цар тахал дуслаа гэдэг аль бичсэр мэдэгдэж дэлхий дахин хилээ нээсэн шүү дээ. Тэгэхээр 2019 он бол манай аялал жуулчлалын оргил үеисэн. Тэр үед бид нэ 577,000 жуулчин 650 орчим сая ам долларын борлуулалтыг хийжсэн. А 2023 он бол ковидтой зэрэгцээ жаху бид нар Монгол Улсын засгийн газраас хөгжүүлэлт хийж эхэлсэн гэсэн үг. А ингээд маш хурдан хугацаанд буюу 2025 оноос нааш аялал жуулч сэрэхгүй гэдэг юм эрдэмтэн судлаач дэлхийн аялал жуулчлалын байгууллагуудын тооцоо судалгаа гарсан байсан шүү дээ.
сая 2024 онд ирчиж дөнгөж Япон улс одоо хэвэн байдалд орох хэлбэр дээр аялал жуулчлалын салбар нь явж байгаа гэдэг. Тэгэхээр манайх бол 1.3 тэрбум ам доллар 651 мянган жуулч хүлээж авсан гэдэг бол огц өсрэлт хийсэн. Яагаад 651 мянган гэхээр Улаанбаатар хот өөрөө нэг өдөрт хүлээж авах жуулчны тоо 4000. Өдөрт 4000 орноос илүү орохгүй гэсэн үг. 4000 орчин дахиад дотоод аялагч нар орж иж хонжоо штэ. Хөтөө орон нутгаас ирж байгаа хүмүүс тэр буудлуудаас сонголж байгаа. Тэ? 4000-аар тооцоход 365 мянгаар үржүүлээд үзэх юм бол 1.4 сая. Тэгэхээр бид нар өдөр болгон 4000 орыг дүүргээд ахтал нэг жилд 1.4 сая жуулч нь авах боломжтой. Яагаад Улаанбаатар хотод онцлж ирэх хэр Чингис хаан онгоцны буудлыг юу? Олон улсын агаарын ганц гарц энд биш штэ. Тэгэхээр энэгээр заавал дамжиж байгаа. Заавал дамжиж байгаа. А бид нар 2024 онд бол 1 сая жуулчд авна гэдэг тооцоолтой байгаа. Ягаад гэвэл 2023 оны 10 сарын 18 өдөр бүгд хятад ард тусад болсон бүс ба зам 3-р формын үе бүгд хятад ард тус Монгол улс бол хил орчмын аялал жуулчлалын хилцээрийг аль боссоор баталсан. За энэ ямар өрөө хүчтэй вэ гэхээр нөгөө сум, баг, аймаг хөгжих ёстой. Нөгөө нутгийн иргэд энд орлогчжих ёстой. Худалдаа үйлчлэгийг үзүүлж явах ёстой. Хоноглох байрнаас хаваалаад төрөсөлж явах ёстой. А энэ дээр нөгөө хил орчмын дагаж орчиж байгаа жуулчт маань орчиж. Монгол улсыг тойроод нийтдээ 120 сая хүн амьдарч байна. 120 сая хүн амьдарч байна. Зүүн талд жишээлбэл түүхэн хилжүүлсэн бүсүүдэд зарласан хавиргын бонд, баян шүү бонд. Яг тэр бондуудын цааталт 43 сая хүн амьдарч байна. 43 сая хүн. Ирээд буцдаг жуулчдын тоо дунджаар 40 сая. Ингээд 83 сая. Бид нар тентдээс авах хил орчмын хилжүүлсээр авах тоог бол бид нар 400-500 мянга л гэж тооцож байгаа. Тэгэхээр эн чинь бараг 0.1 хүн байна уу юу? Процесс ярьж байгаа юм байна. А тэнд хожигч нь хэн байх вэ гэхээр Монгол улсын иргэд байх ёстой. Дээрээс нь нутгийн иргэд маань нөгөө бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж зарах, худалдаалах, хоол ундыг хийж өгөх, тэндээсээ орлого олохтой. Аялал жуулчд теэр бидний бас нэг гаргасан санаа бол нэг жуулчд нэг хонь хөтөлбөр. Энэ хөтөлбөр бол та Монгол улсад теэр хонтой бол. А тэгтээ та төлбөрөө төлөх гэдэг систем шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол ийм аялал жуулчлал маш олон контентууд, аялал жуулчлал хөтөлбөрүүдийг бид нар гаргаж байгаа. Энэ маань бол нөгөө жуулчны тоог нэмэгдүүлэхтэй холбоо бүхий эдийн засгийг тэлэх Монгол улсын аялал жуулчлалын салбраас орох орлогын хэмжээ 2024 онд 2 тэрбум доллар буюу 6.6 их найт төгрөгийг бид нар төлөвлөх ёстой гэдэг ийм зорилгыг тавиад ажиллаж байгаа Гөө Монголын хөтөлбөр. Одоо бодлогоор одоо гадныхаа ирлээ үнэхээр одоо дэлхийн эдгээс анхаарал татдаг хүмүүс ч одоо Монгол улсыг зорин ирлэгт үүний цаана одоо нэг удаагийн энэ бид нар бол тодорхой хэмжээний төлбөр гаргах нь сонирн биш цаашаа маш их олон хүмүүсийг дагуулна гэж энэ жишээ нь СНН үзэс очиход бол Монголын сурчлагаа бол ер нь бол төрөлхөн гарч идэв билээ. Улаанбаатар хотын цагаа гаргаж байгаас тээ. Тийм яг тэр бол бас их анхаарал татсан үзэс очиход бол тэр бүх салбарыг амьсан тэр шиг яг одоо бодлогоор л манай яг явж байна. Тэрээс төгөлөө хойжа манай соёлын ангадад харилцааны яам, номын сайд, буцаг сайд манай маань бол энэ гадаад харилцаа олон улсын брэнд сурчлагаан дээр маш сайн ажиллаж ажиллаж байгаа, сайн ажиллаж байгаа. CNN-ээр Улаанбаатар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын цаг агаарын мэдээ явуулдаг байсан шүү. Харин тэрийг гайхсан болж байгаа. Энэ чинь бол Монгол улс брендинг гэхгүй нэг тал та Монгол улсыг олон улсын сурчлагын ажлын өрөөнд бас явуулдаж байгаа ажлуудын нэг хэсэг. National Geographic жишээлбэл манай 2023 онд ашиглалтанд орсон Чингис хааны музей. Тэ Чингис хааны үйл явдлын музей. Тэ энэ музей маань жишээлбэл дэлхийд байгаа 20 очиж үзэх ёстой онц сонирхолтой 20 газрын нэгээр манай Чингис хааны үйл явдлын музей тодорсон байна. Lonely Planet гэдэг том аялал жуулчлалын том сэтгүүл байдаг. Энэ дөр бол дэлхийд нэг номерт Монгол улсад очиж үзэх ёстой гэдэг ийм оо судалгаа гарсан байна. Тэгэхээр бид нар худлаа сурталчлаад байгаа юм биш. Бид нар сурчлагаанаас илүүтэй үйл ажиллагаан дээр анхаарах ёстой. Өөрөөр хэлбэл таны хэлдэг ирлээ, буцлаа. Энэ хүмүүсийн сэтгэл ямар байх ёстой гэдэг агуулгах хэрэгтэй. Яг нь манай монголчуудын хувьд бол нэг юм зүйл байдаг шүү дээ. Нойл нь багахгүй гэж яах гэдэг юм бэ? Аа, гадаадын жуулчд бол нойл хайж явдаг шүү дээ. Тэд нар ч болвол кемпэлж явдаг. Кемпүүдээр дамжин өнгөрч явдаг гэсэн үг. Тэгэхээр нойлгүй кемп гэдэг болголт багахгүй. Аа, манайхны хувьд бол нөгөө хээр талаараа агаарлаж, хээрлэж явдаг хүмүүс. Нэг тал та тийм. Тэгэхээр бидний хувьд бол сая их сонд үгэлт гарсан. 2023 оны 3 сарын 28-ны 24 оны 3 сарын 28-ны өдөр Гөө Мөнгөлийн арга хэмжээг бид солонгос усад болсон. За энэ үеэр бид нар солонгосын Ханаа Туур, Муудуу Туур одоо маш том компаниудад уулзсан.
энэ улсын дээр нэг сонинд үгэлд хэлсэн. Бид нар судалгаа авч үзсэн. 2023 оноос ахуулаад бид нар ажиллаж байгаа. Танаа энэ улсын сурчлагаа их сайн явж байна. Идэвхжүүлэлтүүд их өндөр явж байгаа учраас сонирхох Монгол явь гэдэг жуулчлал нь маш өндөр болсон. А энэ дээр судалгаа аваад үзэхэд бол нэг сонинд үгэлд гарсан байна. Танаа Монгол улсын засгийн газар нэг жилийн буюу улирал хамаарахгүй ажиллаж жуулчлалыг зарласан. Энэ ч үр дүнтэй байна. 11, 12, 1, 2 сар үл үлрэлтэй. Манайх бол Утаатай гэж хэлдэгтэй. Гэхдээ Утаа нь бол Улаанбаатартай холбоотой. Хээр тал, Эзэнгүү, Онгон Агшин байгаль дээр Утаа байхгүй шүү дээ. Ингээ харахаар өвлийн аялал жуулчлал буюу хүүтний аялал жуулчлал нь дулааны аялал жуулчлалаас хэлсээ сэтгэл ханамж давсан үзүүлэлт гарсан байна. 97%. А дулааны аялал жуулчлалын сэтгэл ханамж 93%. Тэгэхээр өвөл аялах нь Монголд ихгүй гэдэг юм мэдрэмж хүмүүсийн сэтгэл ханамж оч ирсэн байна. Тэгээ өвөл аялахаар манайхан шиг ер нь бол өвөл нэг юм орлого тасардаггүй шүү дээ. Манай аялал жуулчлалын салбар чинь 88,000 хүн ажиллаж амьдардаг. Тэгэхээр тэр хүмүүс чинь жилийн 4 удаарлын одоо юм аялал жуулчлалын хуцаатаа болоод ирэхээр өвөл зүүн хав намаргүй ажиллаж эхэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол Монгол Улсын засгийн газраас орж байгаа айл өрхмөрийг орлогчлох, ажлын байрыг хэвээр хадгалах, дээрэс нь аялал жуулчлалын салбар бол боловсон хүчин нөөцийн хувьд бол 100 ажиллаад өвөл амархаар өвөл нөгөө хүмүүс нь тарж яваад буцаад 100 цуглахтай аюу хэцүү байдаг хөөхгүй. А тэгвэл тэр чинь ажлын байрыг тогтмолжуулах. За дээрэс нь аялал жуулчлалын гол тоглогч бол малчин гэдэг юм. Том. Гур брэнд. Тий, одоо нэг юм том өөрчлөлт орчиж байгаа гэсэн үг. Яга малчин. Улаанбаатар хот Дубай биш. Улаанбаатар хот Сингапур биш. Улаанбаатар хот Гонконг биш. Тэ? Энэ бол аялал жуулчлалын хот. Магадгүй шопинг гэх гэж Дубай орно. Шопинг гэх гэж Сингапур орно. Шопинг гэх гэж Гонконг орно, тэ? А Улаанбаатар дээр шопинг гэх гэж хэрэггүй. Яг тэгвэл олон улсын брэндүүд багхгүй. Аль байсны. А Улаанбаатарт яах гэж ирдэг вэ гэхээр дамжин өнгөрөх гэж ирдэг. А бүгд дүүдэл чинь өвс соёл зан заншил мал арчих уу малчтэл очих гэж тэр онгон тагшин сэлгүүд хээр газар очих гэж л байгаль эколог тулгуурсан аялал жуулчлалын зорилго бол ирж байгаа штэ. Тэр утгаар нарах юм бол ерөөсөө л аялал жуулчлалын гол тоглогч бол малчин. Малчин дээр суурилсан маш том орлогоч хөтөлбөрийг бид нар аялал жуулчлал хөтөлбөрөөр хийж байгаа гэсэн үг. Нэг жуулчланд нэг өнө хөтөлбөр бол ерөөсөө энэ. Хүсэл амигт хэрэгжиж байгаа хөх баагүй хөтөлбөр бол бас л яг энэ. Тэгэхээр бид нар малчтыг яг жаргалч болох уу? Би тоо хэлээд өгчээ. 200 толгой малтай малчин нэг жилийн 5-аас 7 сая төгрөл олдох гэдэг юм статистик үзүүлэлт байна. Үндэсний статистикийн хороо Хаан банкнаас гаргасан судалгаагаар Хаан банкын зээлгүй малчин бараг байхгүй байна. Тэгэхээр Хаан банк энэ дээр тодорхой судалгаанууд хийгддэг гэж ойлгож байгаа. А гэтэл нэг хон ирсэн нэг жуулчнд бэлгэлснээр тухайн жуулчныг нэг хоноулснаар 700-аас 1 сая төгрөг олж байгаа. Хоол өгнө гэж нэг удаатай юу? Тэгэ штэ. Тэр чим ирж байгаа хүн чи өдөрт 3 хоол нь штэ. Өглөөний цай унд, өдрийн хоол идэнд, орой хоол идэнд хоно. Улаанбаатар хотод хоноход дунджаар 250-аас 350 мянга төгрөг. За 500 мянга хүртэл байгаа те. Энэ хоногийн зардал авах хэвстэй. Дээрэс нь хоол хийж байгаа зардал авах хэвстэй. Адуунд явж байгаа мөнгө авах хэвстэй. Аан агнуур хэвэл тэрийг авах хэвстэй. Сүү цагаал сайл эргүүлээд одоо ингэж байгаа бол тэр мөнгөө бас авах хэвстэй. Энэ бүх үнэлэмжийн нийлүүлээд багцлчихаа. Нэг хоногт 500 мянга эсвэл сая дөрвөж болно. Үйл ажиллагааны хөтөлбөрөөс шалтгаалаад. Ойр орчмын байгалийн цогцолборт гой гой газруудаар аялуулж бас болж байгаа. Гэхдээ энэ малчны хотон дуу нөгөө илүү гэртээ малчин дээр явагдаж байгаа процесс гэхгүй. Илүү өргөө малчин бараг гэдэг үүштэй. Илүү гэртээ сайхан цагаан орны цагаан хэрвэлийг авч тавиад унтуулад, хонолоод, хоол өгнөж өгөөд буцаахад 1 сая дөрвөг. За ингээд бодоод үзээрэй. 20 хон 20 жуулчин төглөө гэж тооцоход 100-аа 20 хоног магадгүй 40 хоног л жуулч авчих. 20 сая төгрөг. 200 толгой малтай малчин жилийн 5 сая төгрөг олж байгаа бол 20 хоноороо дамжуулаад дунджаар 20 сая төгрөг олчих боломж жоохгүй. А энэ бол нөгөө малчин дээр урлаач, сэлбэрчин, нутгийн брэнд үйлдвэрлэгч нар малчин дээр тулгуурласан бараа бүтээгдэхүүн худалдаалт гэж хэлнэ гэсэн үг. Танаа жуулч ярьж байгаа юм ярьж байгаа. Манай бүтээгдэхүүнийг гэртээ тавьчаач. Худалдаа тавь худалдаачаа. 2 доллар, 5 доллар, 10 доллар, 20 доллар, 50 доллар. Тэ? Тэгэхээр ерөөсөө аялал жуулчлалын гол тоглогч бол малчин байх ёстой. Тэгэхээр малчин гэдэг бол манай Монголын нүүдэлчин соёл ахуй үн заншил уламжлал хадгалагч, өв тээгч, нөгөө туйлс, домог, амнаас ам дамжиж орж ирж байгаа бүх зүйлийн эзэн чинь малчин байхгүй. Энэ том газар нутгийн манаач нь малчин. Тэгэхээр бид нар яалтж явахгүй Монгол улсын малчид бол нүүдлийн соёл ахуй өв тээгч нар яалтж явахгүй аялал жуулчлалын гол тоглогч. Тэгэхээр аялал жуулчлал дээр бол бид нар цааш та аялал жуулчлалын гол тоглогч бол малчин гэдэг нь хэлбэр юм.
одоо бүтэн олон улсын брендин болго цацаж зарлаж явуулж байгаа гэсэн. Япон улсад болсон Go Mongolia арга хэмжээ, Бүтэн Солонгос улсад болсон Go Mongolia арга хэмжээ. Бид нар малчд авчвсан. Малчд очиад бодит газар дээр өөрсдөө амьдралыг танилцуулсан. Малчдны охин K-pop дуулаа явж байгаа шүү. Энэ бүгдийн бодит амьдрал танай шиг зүйлчих. Өнгөрсөн жил бол та бас зочид ихтэй байсан. Таны зураг бол сошиал орчинд хэвээр нөгөө дөнгөжилт дагуулчихсан. Зарим нь бол бас за энэ хүн уулзаад юм гэдэг чинь энэ бид нар нэг зүйлээр битээ хараа цаана маш их олон одоо жуулчдыг дагуулмт юм уу энэ сошиал дагагчт нь гэлэрдсэн. Би бас яг тэр зарим нь бол дагдаг тэн дээрээс харж ирсэн. Тэр тантай уулзсан тэр зочид гадныхан одоо чиг чиглийн хүмүүс ирлээ шүү дээ. Бүсгөөчүүдэр л дээ. Одоо тэгээд тэр нөгөө махаар гэдэг нэг хүн бас ирсэн байсан. Да яг нэг сошиалист. За тэгээд дээрэс нь одоо нөгөө СНН-ийн алтар бүлгэл олон хүмүүс ирлээ дээ. Тэр хүмүүс тууулж чахад нийтлэг зүйлэр нь юу ярьж байна? Монголын талаар, дээрэс нь энэ хайжуучлал үзмэрийн талаар ер нь бол. Нэг өдөрт жилийн дөрвөн удирлыг үзэх боломж. Нэг газар орон нутагт байгалийн өөр өөр тогтцыг үзэх боломж. Мөнх цаас. Манхан, хэлсэн манхан. Далаа мэт нуур. Тэ? Нэг чуулгүй цэлгэр уудам тал нэг дор үзэх боломжтой хамгийн гоё нь сая бид нар ТНС олон улсын байгууллагатай байгаль хамгааллын ихтгэлцлийн сангийн гэрээ байгуулсан юм. Яг тэр өдөр олон улс Америк хэрэгцээ улсаас ТНС байгууллагын гүйцэтгэх захирал Дженнифер Моррис гэдэг эмэгтэй ирсэн. За багаар ирсэн. Булган аймгийн хангал сум бид нар өглөө очисон. Өглөөнөөс за нэг 5 цаг хүртэл байсан байхгүй тийм жилийн дөрвөн өдөр төгссөн цас орсон нар гарсан бороо орсон халсан яг нөгөө нэг өдөрт жилийн дөрвөн өдөр үзэх боломж юм байна гэдэг нөхдөд өөрсдөө жишээлбэл мэдэрч байгаа шүү дээ ямар гоё юм бэ гэдэг а бид нар яагаад жишээлбэл Монгол улс байгаль орчин аялал жуулчлал яам гэж яддаг вэ гэхээр манайх бол соёлын өв соёл тулгуурсан аялал жуулчлал эрхэлдэггүй манайх байгаль экологи тулгуурласан аялал жуулчлалыг эрхэлдэг учраас байгаль орчин аялал жуулчлал гэдэг энэ хоёр том салбар нийлж байгаа. Цогт хүн тажим болгосон. Гадна талаар нь бид нар байшин бариагүй те. Тасалбар тасалдахгүй те. Одоо ч байдаг. Хаана байдгүй байгальтай байдаг. Төргийн олдрууд, уугрын олдрууд, Төв Азийн хамгийн өндөр болох 3.9 метрийн өндөртэй буган чулуун хөшөө хүсгэл аймагт байна. Төв Азийн хамгийн өндөр шүү. Тэр хаана байна? Байгальтай л байна. Тэгэхээр тэрийг үзгэж ирж байгаа хүмүүс байшин дотор ордоггүй, тасалбар тасалдаггүй байхгүй. Зүгээр л өөрөө зориод ирвэл тэр үзмэр, тэр байгалийн том тогтоц, тэр гоё үнд олдрууд байгальтай байждаг. Бүгд үнд төлөр. Бүгд үнд төлбөргүй байдаг байхгүй нэг талд. Тэгэхээр тэр хүмүүсийн нийтлэг ярьж байгаа юм бол миний сайн хэлсэн байгалийн тогтоц, түүхийн үнд олдрууд Египтийн пирамид 4-4500 жилийн түүхтэй. Энэ пирамидыг үзэх гэж жилд 10 сая жуулч очдог. 30 тэрбум долларыг аялал жуулчлалын салбараас Египт улс олдог. Бид нар хийцээд юм болох бай. Энийг бид нар болсон бодох ёстой. Мэссэн бодох ёстой. Пирамидын гадуур өнөөдөр байшин барьаггүй шүү дээ. Барьгүй л байгаа. Тэгэхээр бид нар аялал жуулчлалын ондоошлолыг бид нар гарах ёстой. Тэ? Жишээлбэл манай цаачт байна өсгөлийн. 1000 цаа эргүүлнэ гэж. Ингээд маш сүртэн шүү дээ. Энэ бол манай ондоошл. Хээр талаар тавих дахих адуун сүрэг. Энэ манай ондоошл. Хинтэй ч уулзахгүй бүтэн сар аялах боломж. Энэ манай ондоошл. Нүүдэлчин малчин айлд ороод хоноод унжиод мал ахуйтай, ажил амьдралтай, агнууртай, байгалийн үзмчт газар дээр нь очиод хөлний уллаас толгойн үзүүр хүртэл хөвтгэд битүү бүрхэх одод тэнгэртэй энэ манай ондоошл манай малчин гэдэг үүрээ ондоошлохгүй тэгэхээр бид нар мөнгө төлөх ёстой а манайхны нэг зүйл төлбөргүй гэдэг нэг систем юм тийм бүгдийн төлбөртэй болох ёстой тэр төлбөр тэр нутгийн иргэд бүгдийг авдаг байх ёстой орлогчжих ёстой гэдэг л агуулга за өнгөрсөн жил 651 мянган жуулчин гэж энэ жилийн ер нь байдал урчилсан байдлаар ер нь яаж харагдчих жуулчл. Төрөнд хайсан штэ. Бүсгүүчүүдэд зураг авахсан гэ энийг хэлсэн. Нөгөө дөрөв бүсгүүдэд авахсан. Дөрөв бүсгүүдэд авахсан зураг яадаг ч юм те. Фото модельуд. Plus size фото модель. Фото модель гэдэг бол зурган дээр маш гоё гардаг.
тэр фото модельүүдийн гарч байгаа дүр төрхнөөс гадна цаатлын байгалийн өнгө үзмж байгаа. Зэрлэг тавих Пржваски зэрлэг адуу болох тахтай зураг авахсан. Тахт томдлоготой те. Энэ хаа нуу гэж асууж байгаа. Мөх цас тайрхан. Энэ хаа нуу гэж асууж байгаа. Нүү элсэн манхан. Хязгаар нь үл харагдах далаа мэд өргөн удам элсэн манхан. Энэ хаа нуу гэж асууж байгаа. Тэр хүмүүс энэ бол Монгол хэчилж байгаа шүү. А сайд юу хийх ёстой юм? Засгийн газрын гишүүн сайд Монгол Улсын засгийн газар нэг зүйл хийх ёстой. Ажлын байр хадгалах ёстой. Иргэдийнхээ амжиргааг дэмжих ёстой. Ажлын байрыг нэмэгдүүлэх ёстой. Орлогыг нэмэгдүүлэх үйл ажиллагааг явуулах ёстой. Монгол Улс түүхэндээ 100 мянган жуулчин Солонгосоос авч байгаагүй. Өнгөрсөн жил. Өнгөрсөн жил 150 мянган жуулч ирсэн. Өөрөөр хэлбэл 300 сая ам.доллар тэр жуулчтаас орсон. Нэг их найд. Байгууллагын ажилчлалын сайд нэг их найд төргийг усын төсөв эдийн засгийн хэрэгжилтэнд оруулахын тулд 4 эмэгтэй үнэтэй зураг авахж болох уу? Энэ 150 мянган жуулчны авчрах бодлого нэгтэл та. Тэ бодлого. Хүрэлт төрлөө нэвтрүүлэг байна. Маш сайн авсан. Монголд гараагүй. Гэхдээ Наа Хунжа Сандаа гэдэг нэвтрүүлэг байдаг. Би ганцаараа амьдэрдэг гэдэг. Энэ нэвтрүүлэг бол Солонгост үнэхээр бүм болсон. Тийм. Хүрэлт төрлөөс илүү авсан. Монгол гараа уушаас мангас сайн мэдгүй байна. Тэг гих мичлэнгэр Солонгосын метро дотор та Монголд очиж үзснү гэдэг ганцхан үйл байсан шүү дээ. Та Монголд очиж үзснө. Хүмүүс хараад энэ юу вэ гэд QR дарахад welcome to Mongolia шууд гарччихсан. Энэ бодлого энэ жил үргэлжилж байгаа. Тэгэхээр бид нар жуулчны тоог нэмэгдүүлнэ гэдэг болвол засгийн газрын бодлого. Аа, жуулчны аюулгүй байдлыг хангана гэдэг болвол мөн л одоо мэрэгжлийн холбоод аж ахуйн нэгжүүдийн бодлого байх ёстой тийм. Аа, нөгөө талдаа бид нар орлогыг нэмэгдүүлэх процессыг явуулж байгаа учраас дээрэс нь засгийн газраас тэр аялал жуулчлалын орлого хин нэгэн одоо том бизнесмен гэхээс илүүтэй тэр нутагт нь байгаа малчин нутгийн иргэдийн карманд ордог байгаас илүү гэж үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр аялал жуулчлалын бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгчид маань нутгийн иргэдтэй харилцах харилцаан дээр л ажиллаж байгаа гэсэн үг. Тэгтэл та. Бид нар энэ дээр маш сайн анхаарч байгаа. Тийм учраас аялал жуулчлалын гол тоглогч бол малчин гэдэг энэ том хөтөлбөр очиж байгаа гэсэн үг. Түрэн таны нэг ярьсан зүйлийг анхаарал татлаа. Монголын аялал жуулчлал байгаль түшгэлсэн аялал жуулчлал гэж байгаа. Та өөрөө байгаль орчны сайд яг энэ байгальтайгаа бүх аймаг орон нутгуудтайгаа ер нь одоо өнгөрсөн жилүүдэд орон нутгуудад ихээр ажиллав. Бүх аймагт хүрч ажиллаж чадав. Хоёр баг гэж одоо хоёр төрчихвээ Монголыг. Нийт 100 мянган км давсан миний машинаар туулсан орон зай маань. Давхар сумуудаар бас яваад. Манай тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаа, сав газрын захиргаатууд аймгийн төвдөр байдаггүй. Дандаа хээр байдаг. Дандаа хээр. Бүгдэнд нь очиж ажилласан. Аа, бид нар нэг ийм зүйлийг анхаарах хэрэгтэй байгаа. Эрхцөө орчны өөрчлөлтийг их сайн зүг хийх хэрэгтэй. Аа, Булган аймгийн Тишиг сумын бүтээлээгээд нэг аялал жуулчлалын база байгуулагдсан байлаа. Би нэг шөнө явж ирсэн. Ингээ яг Тишигээс гарч авч байгаа шөнө таараад буугаа төтлөхгүй юу. Тэгсэн нөгөө намайг ирнэ гэд мэдээд нөгөө удирдлагууд нэрчсэн байсан. Тэгээд бууж ирээд намайг тосоод сайдаа манайх юм шинэ база байгуулсан. Аа, заастай ямар мундаг ингээд гэсэн. Энэ нараа гэд ингээ та юу гэж бодож байна? Хойн тухай ойлцорцсон байна. Усны тухай ойлцорцсон байна. Модон дотор барьцсан. Тэ? Модон дотор гэм барьцсан. Усны хажууд барьцсан. Хойн тухай ойлцорцсон байна, усны тухай ойлцорцсон байна гэсэн чинь бараагаал ирсэн. А гэхдээ би маш сайн байна гэж хэлсэн. Уу та сайд байж ээж чинь хууль чинь байгаа штэ гэд санаан зовж исэн мэт л өрхий. Бид нар хууль эрхцээ орчны өөрчлөлт хийх ёстой. Өөрөөр хэлбэл бид нар яагаад модон дотор гэм барьцлахгүй вэ? Болдог байх ёстой. Гэхдээ стандартаар барих хэрэгтэй. Стандартаар барих хэрэгтэй. Тэр модонд байгаль орчинд аюулгүй байх хэрэгтэй гэсэн үг. Хор хохирол хөнөөл нь байхгүй байх хэрэгтэй гэсэн үг. А усны ажил байж болно. Усан доторч байж болно. А гэхдээ усанд ямар ч хор хөнөөлгүй байх хэрэгтэй. Байгаль орчинд ямар ч хор хөнөөлгүй байх хэрэгтэй. Энэ стандартын үүтэ барих хэрэгтэй. А саяхан нэг телевизэд дөр бас гарсан шүү дээ. 247 гэдэг нэг нөгөө тэнгисийн ирэг дээр гэдэг нэвтрүүлэг гарлаа шүү дээ. Тэгэхэд тэр байшингийн зарагдах зардал нь тэр нэг манай зол одрал гэдэг нэг зал ярьчихсан юм аяилж очлаа. Хэдэн тэрбум доллар ч үгүй, маш хүнтэй. Тэр бол ийм уулан дээр байдаг мотон дунд усны хажууд баригдсан ийм одоо том хаусууд тоххой. Том хаус. Манайхаар бол боломжгүй. Тэгэхээр бид нар
стандартыг маш сайн зөв барих хэрэгтэй. Аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол зөв тогтолцоогоор бид нар цааш төгжих хэрэгтэй. Үүний тулд хууль эрх зүйн орчны өөрчлөлтүүдийг бид нар хийх шаардлагатай гэж харж байгаа. Зарим хүн яг сайн таны хэлсэн шиг одоо чинь байгаль орчны сайжлтаа гэдэг тийм. Та байгаль орчны сайжлтаа тийм. Та тэ яагаад модон дотор кемп барихыг зөвшөөрөх гээд ингэ яваад байгаа юм? Гэхдээ мод яг өнөөдөр эзэнтэй байгаа юм. Тэнд магадгүй ойр орчимд нь кемплэд эхлүүл тэр эзэнтэй болж байна. Эзэнтэй болчих гэсэн тийм. Манай малчд байна утга хэрэгэд ойн захад амьдрсаар л ирсэн. Тэр малчдыг бид нар хөөж болохгүй. Тэр малчд амьдрдаг нутаг орондоо хідэн үеэр амьдэрчсэн. Тэрийг бид нар дэмждэг байх ёстой. А дэмжигдэхдээ бид нар яаж орлогчих вэ? Нөгөө бэлчээрээс нь орлого олж үгэй. Ойн сангаас нь орлого олж үгэй. Нөгөө бидний байгаль хамгааллын эдгэлцлийн сан дээр дэгдэлтэй авж байгаа. Нөгөө талаа дэлхийн хүлэмжийн хийн зах зээл дээр тооцогдож байгаа хүлэмжийн зах зээл үү? Нүрс төрөгчийн шингээлт дээр бэлчээрч явагдаж байгаа хэрэг. Тэр бэлчээрийн орж байгаа нүрс төрөгчийн шингээлтнээс орох орлогыг олон улсын байгууллагаас бид нар аваад малчинд нь өгчээл гэдэг бодлого болж байгаа. Төв аймгийн өндөр ширээт сумын 39 малчин ширээ төгжлөгөд оршоо байгуулсан. Жилд 176 сая доллар олон улсын зах зээлээс аваад эхэлсэн. 595 сая төгрөг. Мэдээж олон улсын байгууллага тодорхой хүмүүс тэр олгоос тодорхой хэмжээнд одоо нөгөө маш олон үйл ажиллагааг хамтын ажиллагааг нөгөө хийж байгаа учраас хувааж авч байгаа. Гэхдээ улирал 60 сая төгрөг, өнөөдрийн хөрөнгөлийн сан 200 сая төгрөг. Зүгээр л малч хэрэгчтэй. Тэгвэл малчад бэлчээрээс орлого олдгийн тогтолцоог Монгол Улсын засгийн газар байгуулж байгаа юм шиг хийж өгч байгаа. Одоо бид нар тэрбум мод үндэсний хөдөлгөөний өрөөнд Монгол Улсын ерөнхийлөгчийн санал хэлсэн юм тийм. Ойн сангаас орлогыг нь малчтад бид нар авч өгч чинь. Би сая таны ярьсан дээр нэг зүйлийг татгаж асуухад байгаа нь байгаль хамгаалагч нар гэд ярьж байна. Бас байгалийн эрсдлийн нөхцөлд хязгаар нутагт ажиллаж байна гэдэг асуудлууд их байгаа. Цалин хангамжийн асуудал бол маш бага байна гэд маш олон жил ярьсан. Ер нь зүгээр орон нутгийн сурвалжлагаар явж байхад хүртэл энэ асуудлыг хөндөл ирдэг гэсэн л да. Тэгэхээр байгаль хамгаалагч нар маань ахуй хангамжийн өөрийнх нь тэр нөгөө амьдрах чинь хүн одоо нөгөө цалин хангамж бусад бүх зүйлэнд бий болтоо гэхэд бусад ажил нь бол ингээл тийш яваад байгаа ш. Тэрэн шиг яг байгаль хамгаалагч нар чиглэлсэн бас нэг тодорхой хөтөлбөр ажлууд бас явсан л да. Тэгээд өнөөдөр яг ахуй хангамж цалин хангамж хэр Манай ус цаг уур байна, байгаль хамгаалагчд байна. Урд нь манайхан зээлж амьдардаг байсан. Одоо зээлүүлж амьдарч байна. Өөрчлөлт гарсан уу? Байгаль хамгаалагчдын дундад цалин нь өндөрлөсөн. Сая 700-аас 2 сая 200 мянга төрүүлсэн. Хууш нь 500 мянга л байсан. Ус цаг уур орчны шинжилгээний байгууллагад ажиллаж байгаа, суман дээр ажиллаж байгаа албаагчд маань намайг ажил авч явахд жишээлбэл 550 мянган төгрөгийн цалин гартаар авдаг байсан. Өнөөдөр бодогдох цалин 2 сая 456 мянган төгрөнд очисон. Гар дээрээ 1987 мянган төгрөгийн цалин авч эхэлсэн. Эхэлсэн. Одоо тэд нар маань юу хийж байгаа вэ гэхээр ипотек гаргаад өчөөч ээ. Сумандаа сайхан амдармаар байна. Тэгвэл бид нар ийм цалингийн боломжтой болсон чинь тэндээсээ хангалттай лизингээ төлөөд юм уу те. Тэр тодорхой ипотекийн зээлийг төлөөд бид нар байшин амдармаар байна шүү гэдэг асуудал ярьж эхэлсэн байна шүү. Тэгэхээр энэ бол Монгол Улсын засгийн газрын өнгөрсөн хугацаанд явуулсан ажлуудын нэг том суурь ажлын нэг. Монгол Улс түүхэндээ анх удаа 5 тэрбум ам долларын валютын нөөцтэй болсон. 4.6% эдийн засгийн хасах үзүүлэлттэй байсныг эдийн засгийг 7% хүртэл өсгөж чадсан. За дээрэс нь эдийн засгийн өсөлт 7-8% энэ хэмжээгээр бид нар өөрчлүүлээд явуулахад дахиад төрийн аль багштай цалин нэмэгдэх боломжтой гэдэг тооцоо судалгааны гарч байгаа. Тэгэхээр бид нар зээлж амьдрдаг байсан хүмүүс өнөөдөр зээлүүлж амьдрдаг хэмжээнд очисоо л гэсэн үг. Яг наад дээр чи ямар хүмүүсээс чаргалтай гэж хэлэх вэ гэсэн чинь карман та мөнгөтэй. За орлоготой хүн л чаргалтай. А нөгөө хүмүүсд бол бусад төр улс орон аймаг асуудал бараг дараа дараагийн асуудал. Үнэхээр орлого нь их ээжжил хүн аз жаргалтай байд ажилла сайн хийн гэсэн асуудал. Тэгэхээр ямар ч байсан төвчл гарчээ. Энэ дээр бол менежментийн тогтолцоо. Бид нар сайхан нөгөө өсгөл аймагт тавьсан ч манай өсгөлийн усан цэцгийн хамгаалалт газрын дараад гэсэн шүү дээ. Сайдаа нэг гомдол гаргая. Яасан гэсэн. Хуучин манай байгаль хамгаалагч нарыг яваад өгөөч гэж гойдог байсан. Нөгөө чинь баг цалинтай хээрээр өвч чаддггүй. Хангамж унаа уншнаас хаваалаад асуудалтай. Нормол байхгүйсэн. Яваа нэр одоо яаж явж байна? Яваалттай биш. Гэтэл өнөөдөр байгаль хамгаалагч нь ямар төвшөнд очсон бэхээр хүрээд ирээчгээд ирэх болсон. Дандаа хээр явдаг бас. Нөгөө унааны асуудал шийдвэрлэгдсэн. Автомашин, моцикл, морь тэ шийдвэрлэгдсэн. Дээрэс нь Засгийн газраас бидний цалин жишээлбэл ийм хангалттай түвшинд авчиад өчөж байгаа юм чинь бид нар одоо ажиллах л хэвээр. Анх намайг сайдар томилгодод очиж хахад
маш олон юм боддог байсан. А одоо би очиод та нартай би юу хийж өгөх вэ гэдээ асуухаар сайдаа бид нар танаас ичиж гинэ гэж ярьдаг байсан. Одоо бид нар хийх ёстой. Ийм их юм бид нар төж өгсөн засгийн газар. Хоёр дэсгийн газар. Тэ? Багалагч ажилчлал Батрын сайд. Одоо бид нар зүгээр суухасаа ичдэг болсон. Тэгэхээр бид нар ажиллах хэрэгтэй байгаа. Ийм л хэмжээнд байгалийн галаас алдарчсан. Бүсчилсэн хөгжил за Монгол улс одоо бүсчилж хөгжлөх хөгжихгүй бол дан дангаараа явахгүй нэ. За одоо үйлдвэр байгууллагыг төрөлжүүлэх ёстой ч гэм ийм асуудлууд ярьж байна. Ялангуяа таны салбар бол аялал жуулчлал. За яг аймаг болгонд онцлог байна. За тэр сая хөвсгөлд мөсний баяраар бол одоо хэдэн жуулчлал ярьсан гэж ярьж байна. За Архан гад гэж ярьж байна. За булганд гэдэгт нэг Аршаанд явчихяч гэдэг юм уу? Тим үйлс бол ер нь болгоныг л зорддог үсэн байна. За, ажилжуулчл гадаа дотоод гэхэр хөвсгөл гээл ер нь төрөлжөөл явж ин л да. Тэгэхээр орон нутгуудад явход төрөлжүүлэн хөгжүүлэх. За, ажилжуулаас гадна бусад чиглэлээр үйлдвэрж байна гэж яаж харагдаж байна? Монгол улсад 200 гаруй халуун аршаан байдэ. За, энэ бол манай өвлийн ажилжуулчлал хөгжих боломжтой маш гоё суур. Энийг бид нар өнөөдөр менежментийн тогтолцоонд оруулах ёстой. Тэр эцэггүй ажиллахгүй. Эцэнтэй байх ёстой. Гэхдээ нутгийн иргэд тийшээ орж гарахад ямарч асуудалгүй байх ёстой. Нэг зарчим. Хөт аршинуд байна. Тухайн эргэтнүүд одоо шилээ те. Хотоодны аршаан, хоолойны аршаан, нурууны аршаан, мухсны аршаан одоо үүдээ. Бүрний аршаач. Маш олон аршаанууд байна. Энд сайн, тэрнд сайн, тийм сайн. Манай аршаанууд ч бас нэг нутгийн иргэд ярьдгаа нэг гоё мэдэн шүү дээ. Нэг ирвэл 3 жил ярэ гэж. Тэгчээч үр дүн гарна гэж хэлдэг тийм. Тэгэхээр 1000 км байсан ч нэг хэд нэг удаа очисон бол дараа чинь заавал очих болдог тийм. Нэг сэтгэлдний бүлчих гэдэг ингээд 3 дахь заавал очихдаг шүү дээ. А тэгэхээр бид нар менежментийн тогтолцоог л маш сайн хийх ёстой гэж харж байгаа. Ялангуяа энэ халуун аршаан болон энэ байгалийн ийм гоё урсгац тогтц тулгуурласан энэ зүйл бол шашны аялалж учраас холбогддог. Нөгөө бясалгал, нөгөө йог тийм. Энтэй маш их холбогддог нэг хөдөл та бас. Тэгэхээр бид нар аялалжуулчлалын энэ онцлог ондоошлуудыг хооронд нь холбоосуудыг л ихсэ хийж өгсөдөө бодлого гаргах ёстой гэсэн үг. А энэ бодлого гарчвал тэр аялалжуулчлал хөгжөхөд ямар саад байхгүй. Хөсгөл аймгийн Мөрөн хот одоо олон сонгос буух гэж таа. Бид нар солонгос улсын Чонжуугаас шууд онгоц болохоор ажиллаж байгаа. Өчтөр бид нар хилэн болгоор хаалгаар уулзалт хийгээд одоо бас иммиграшнээс ахуулаад ажиллах асуудлуудыг бид нэгэн зэрэг ажиллахаас ахуулах асуудлууд байна. Шийдвэрлэж явж байна. Тэгэхээр Улаанбаатарт буусан онгоцны 20-30% хөсгөл явах. Онгоц дүүрэн жуулчин мөрөнд хөсгөлд буугаад хөсгөлөөр нэг тарах хоёр бол өөр. Тэ? Улаанбаатарт 100 жуулчин буулаа гэхэд 20 жуулчин очих. Шууд тэнд 100 жуулчин буухад 100 гулаа тарж буудална, хоолно, ундална тэ. Худалдаа үйлчлэгээ эргэлтэнд орно. Энийг бид хийх ёстой. Монгол улсад байгаа олон улсын дөрвөсөн зэрэглэлийн одоо 70 цадгад мөрөн гэдэг хэд хэдэн онгоцны будал байна. Ховд мутас халаатай. Тэгвэл ихний онгоц жишээлбэл мөрөнд бүхэлтгэл ажлууд ингээд хангахч байгаа жишээтэй байгаа. Энийг бид хөгжүүлэх ёстой. А энийг хийснээр нөгөө саний танилдаг нөгөө аршааны асуудлууд. Нөгөө эрүүл мэндтэй, эмчилгээний аялалж болчтой холбоо бүх асуудлууд, нөгөө шашны аялалж болчтой холбоо бүх асуудлууд нөгөө талд байгаа тэр нутгийн иргэд орлогочих боломжууд худалдаа хөгжлөлийг эрхлэх тогтмол ажлын байр бий болох асуудлууд бүрэн шийдвэрлэгдэх боломжтой байхгүй. Бүсчлөө хөгжил асуусан. Бүсчлөө хөгжлөлтөр бол 2003 оны засгийн газрын тогтоолоор Хөсгөл аймаг аялалжуулалтын бүс болго зарласан. Зарлал хайцсан. Юу ч хийдэг. Юу ч хийдэг. Бид нар аялалжуулалтын бүс болгохын тулд одоо Хөсгөл аймгийн Мөрөн сумын Мөрөн хотын 1940 оноос хойш хур хогийн цэгийг хүртэл цэвэрлэж шээ. Одоо бид нар 160-аас гаргаж 100 гаруй гагийн бид нар аль хэдийн цэвэрлэгдсэн байна. Яагаад цэвэрлэгдэж байна? Яагаад гэвэл энэ аялалжуулалтын бүс. Аялалжуулалтын хот байх хэвээр. Хөсгөл аймгийн Мөрөн хот. А тэгвэл Мөрөн хот хоггүй байх хэвээр. Нэгдүгээр зарчим. Тэ? Хоёрдугаар зарчим худалдаа хөгжлийн стандарттай байх хэвээр гэдэг чинь ингээд бүх аялалжуулалтын хот болох бэлтгэл суур баазууд хангахдах төвшөнд явж байгаа гэсэн үг. 2022 оноос яг нь ер нь бол 2016 оноос авч байгаа төсөл Азийн хөгжлийн банкны доктортой ажиллаж байгаа төсөл маш удаашралтай байсан. 2022 оноос хойш маш эрчимдсэн. 37.9 км замыг хатгалт ойлгож чанга тавьж байна. А нөгөө талаа бүх хогийн зэгүүдийг бид нар янзлж байна. Хөсгөл Булган аймгийн 2 аймгийн 11 сумын нутагдах
10 сумынх нь хогийн цэгийг бид нар бүрэн янзлал тусчих шít. Эгийн бол байдаг учраас жийлэм. Энэ дахиад аялал жуулчлал. Тэгэхээр ингээд аялал жуулчлал нэг талаасаа гадны жуулчд ирээд орлогоч хөтөлбөр хэрэгжиж байгаа мөртлөө нөгөө талдаа юу шидэгддэг вэ гэхээр хоггүй болох. Тэ? Орчны бохирдлыг байх. Жуулчны гудамжтай байх. Дэд бүтцийг шидэж өгөх. Ажлын байр орлоготой байх. Тэнд байгаа одоо жишээд нутгийн иргэд одоо тодорхой хэмжээний аялал жуулчлал эрхлэгч байх гэдэг ч юм уу. Бүх коннег холбоосуудыг л энэ дээр хийж өгч байгаа гэсэн үг болж байгаа. Хөвсгөл аймагт олон улсын онгоц бууна гэсэн ярьж байна. Мэдээж бэлтгэл ажил нь бол нүсэр ажил байгаа. Тэгээд Улаанбаатараас Улаанбаатарт буугаад 700 км одоо машинаар явах, шууд буугаад ойр орчны тэр аймаг сумууд руу бол бас л жим ургаал явах нь шүү дээ. Энэний дараа бол тий. Бас гадных нь тий. Улаанбаатараас гараад 900 км явж очиад машинаар явж очиад магадгүй тий. Талаа одоо сумдууд руу хуваардагтай жуулчны хөтөлбөрөөр явах. Тэндээ буугаад тэндээсээ дотор 900 км явах чинь өөр шүү дээ. Жишээлбэл мөрөнд буугаад хатгалт ороход 100 км. Тий. Хажуу талын цагаан өөр, эрдэнэ булган, замагдгүй урагшгаа төмөр уулга галт шинэ төр гээд нөгөө тал руугаа ар булуу бүрэн тогтц цэцэрлэг явж шилж байгаа. Тэгэхээр Хөсвөл аймгийн хувьд бол жишээлбэл маш том ондоошлтой байхгүй юу? Ондоошлтой. Тэрний үүгээр сум болго өөрийн ондоошлтой. Жишээлбэл цагаан үрдчлэлнийг өөр 100 салаа моднос ахуулаад маш том үлгэр домогтой жишээлбэл нөгөө өнөр өтгөн болдог хүн очиж хүн гойдог ийм модтой. Хүн очих бас гэсэн юм. Тэр 250 жилийн настай мод байлаа. Бид нар судалгаа хийж үтсэн. 250 жилийн настай мод. Тэ? Тэгэхээр цаанаас гараад цагаан уураас гараад эрдэнэ булгаар хаха дахиад өөр. Дахиад нь ондоршлтой. Зөвхөн хөсгөлийн асуудал биш юм. Хөсгөл буугаад хөсгөлөөс буцахтаа булган эрдэнэ дайраад Улаанбаатар орчлож байгаа. Эсвэл хөсгөлөөс гараад Арангаагаар дайраад өөр ангаа ахиад Төв аймаг Улаанбаатар орчлож байгаа. Зам дагуух бүгд орлогчих боломж хүртэж байгаа энэ дэр. Зөвхөн Улаанбаатар нэг хэсгээр буугаад талаар нэг тарддаг байсан бол дараагийн нэг destination буюу одоо буух газарт олж эхэлж байгаа шүү дээ. Тэндээс дахиад өөр салбарууд салбарлсан жуулчны төгөөлтүүд ийгдэж эхэлнэ гэсэн үг. Энэ бол нөгөө нутгийн иргэд орлогчих бүрэн боломж. Зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Та нар яриалаа. Хизээ бид нар орлоготой болох юм бэ? Хизээ бид нар тэр 800, 900, 700 км-ийн цанаг Улаанбаатараас чинь жуулч агна гэж бодох юм бэ гэж. Тэгвэл жуулчин чи хажууд чи онцтой бодох болж шүү дээ. Тэгэхээр хин очих уу? Нутгийн иргэд л очих. Энэ бол засгийн газраас явуулж байгаа гүн мөнгөлийн хөтөлбөрийн үрэнд бодит хийгдэж байгаа шууд бодит ажлууд. Нэг сард над дээр гомдол ирсэн. Яасан гэсэн чинь өнгөрсөн жилийн 5 сараас хойш манай одоо нөхөр ихнэр гэж хөтөж хийдэг тайлбарлагч солонгос хэлний. Гэртээ ирэхгүй. Жуулчтай л яваад. Гэртээ ирэх нь манай л хоёр онцол буцаа авчдаг. Тэр өдөр шүргүү бид нар ажиллаж байна. Нэгтэл та. Бараг гомдол маягтай. Тэгтээ баярласнаа илэрхийлж. Тэгэхээр бид нар жуулчныг ихсгэх хэрэгтэй. Энэ бол орлого. Орлого. А дээрэс нь бид нар үнэтэй аялал жуулчлалыг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхэд бол бид нар жишээлбэл зөвхөн хөсгөл гэхэд 33 нисдэг дарааны зогсоол. Монгол улс даяар 102 нисдэг дарааны зогсоол гаргахаар бэлтгэл ажлыг байгуулж байгаа гэж тайм хангаад дууссан. Сонгон шалгуултыг одоо ингэ зарлаж байгаа. Тэгэхээр нисдэг дарааны аялал гэдэг бол $100 аялал биш. Энэ бол 2 3 4 5 магадгүй $100,000 аялахгүй. Нэг өдөр та хөсгөлийг их тайг хүн байдгүй мал хөл тавьгүй газраас ахуулаад хамгийн үзмж төгөлдөр 300 нуурыг үз. Нэг өдрийн дотор. А нисгээс өөрөөр үзэх юмш боломжгүй. Тэнд мороор очихын тулд 14 хоног шаардна. Тэгвэл та бүтэн өдөрт нь $100,000 төлөл үз. А энийг хин хийх вэ гэхээр нөгөө нутгийн хэрэгдлийн. Нисэг дэрг нь гартгэл юм байгаа биз. А тэр 33 зогсоол дээр ажиллах хүмүүс нутгийн хэрэгд байх хэвээр. Нутгт нь орлого ордог байх хэвээр. Бид нар хатгал дээр байгаа жишээлбэл аялал жуулчлалын компаниуд тэг бүгднгийн Хөсгөл аймгийн татвар төлөгч бол гэдэг шаардлага тавьж байгаа. А ингэж ийж нутагт нь орлого орно. Ингэж ийж орон нутаг мөнгө чинь орлоготой болно. Тэг ингэж ийж нөгөө нутгийн иргэд мөнгө чинь орлогч авах процесс байхгүй. Бас нэг зүйлийг та хөшгөө эндэд очицсан. Тоос арчаал ингээл явжсэн. Бас оо угаагач ээ гэж гандан шүмжтэйл хэлсэн л та. Тэгээд яг энэ зүйлүүд төр нь үр дүн өгсөн. Та нэг хэсэг бол энэ дээр бол нэлээ шүмжилж дагуулсан дээрээс нь зарим хэсэг нь бол бас дэмжиж авах шигсэн. За Монгол Улсын засгийн газар дээр хүртлийн асуудал яригдсан. Японы элчин сайдын амнаас гомдол гаргасан. За яг түүний дараахан улсын хурлын дарга Японы улсад айлчилсан. Тэр айлчлалын үеэр яг энэ асуудал дахин өндөгцсөн. Танаас салбарын сайд
манай Японы менежментээр явж байгаа Нубиа буюу шинэ нисэх онгоц нь Чингисхан шинэ нисэх онгоцтой бодолдор очиод манайхыг шүмжилсэн байна. Тоосон ярьчаа. Уучлаарай. Энэ 15 жилийн хугацаанд бид нэр концессийн гэрээ гэрээ өгч байгаа ажил. 15 жилийн дараа бид нар онгоцтой бодлого хүлээж авах. 15 жилийн дараа Монгол улс онгоцтой бодлого хүлээж авахд сарампай онгоцтой бодлого хүлээж авч болохгүй. 636 альбан хаагчтай. 636 шүү. Энэ альбан хаагчт тэр хог, тэр менежмент бүх юм эсгэлж явах үүрэгтэй. Монгол улсын агаарын ганцхан гарц Чингисхан онгоцны бодол. Гэхдээ гэрч орж ирэхэд үүд онголоод ороод ирэхэд үүдэр чинь бүрэн хог ойл хүн хоёр хонох уу? Ийм л асуудал. Тэгэхээр бид нар энэ дэр тусгаар улсал тусгаар улс шиг л байх хэвээр. Тусгаар улсын сайд тусгаар улсын сайд шиг л байх хэвээр. Тусгаар улсад явагдаж байгаа бүх үйл ажиллагаа тэр улсын хууль дүрм журмаар шийдэгдэх хэвээр. Дээрэс нь гадны менежмент орж ирж байгаа бол гадны менежмент шиг л байх хэвээр. Бид нар сайхан гоо мөнгөл яар хамжаа 5 сарын 4 өдөр Японд очиж ирсэн. Бид нар онгоцоор буугаад дотор ороход тэнд конвертэн хүн зогсцсон бүх ачаануудыг аваад зарим нь хөвтэй ингэ хөвтэйгээр орж иж байгаа штэ. Бүгдийг нь босгож тавиад нэг конвертер хоёр ажилтай ажиллаж байгаа штэ. Энэ Япон менежмент үү? Япон менежмент. Тэгээ Монгол яагаад байхгүй? Гэхдээ Япон менежмент юм бол Монголд Япон менежмент л байх хэрэгтэй штэ. Яагаад Монголын Япон менежмент өөр, Японд дахь Япон менежмент нь өөр байх хэрэгтэй? Эсвэл бидрэг дорд үзээд байна. Яаж болохгүй штэ. Тэгэхээр бид нар стандартыг л ярьж байгаа. Тэнд дөр хин нэг шүүмжлэгөө стандарт менежмент бол менежмент л байх хэвээр. Энэ өөрөө Монгол улсын нүүр царай. Монголд ирж байгаа гадны жуулчин онгоцны бодлын Япон менежменттэй юм бэлээ. Японуудын буруу гэж хэлэхгүй шүү дээ. Тэш нь 5 Япон хүн л удирч байгаа болохоос ш. Өгсөн 600 гаруй хүн танаа монголчууд шүү дээ. Монгол улс руу л орж ирж байгаа бүгд таалах шүү дээ. Тэмийн буруу шүү дээ. Менежментээ нутагшуулсан шиг нутагшуулл гэж Одоо Японы менежмент нэг тустай, Монголын Япон дахь менежмент, Монгол дахь Японы менежмент тустай гэж болохгүй шүү дээ. Нэг стандарт байх хэрэгтэй. Япон хүмүүсийг бид нар маш сайн яс хүмүүс гэж ойлгодог. Надад ч тийм ойлголт байгаа. Японочдоор бид нар бахархдаг. Гэхдээ тэнд алдаа гарч байна. Тэгвэл алдаа засах хэрэгтэй. Хүн хэлгээс нааш, цаас чичгээс нааш гэдэг үг байдаг те. Энэ жил 2024 оны одоо зам болвол бас Монголыг зорих гадныхан болвол маш их байгаа гэж байна. Тэгээд бас нэг яриадсан зүйл бол яг ил задгай одоо нойл асуудлыг болвол хүндсөө ийм газруудад болоо зөвшөөрлийн сонгохгүйч гэдэг асуудал яригдаад ирсэн. Цуцалсан. Цуцалтын энэ маань юу яаж явж байна? Тэгтээ бас нөгөө тийм боловсон нойл гэхэд болвол бас зээлч гэдэг юм уу бас дэмжин гэдэг асуудал байна. Болоо нь харах хэвээр 2022 онд бид нар зүгээр л нураасан. Нураасан. 2446 жарланг, нөхөн жарланг бид бүгдийг нураасан. Зөрүүлээд нөхөн жарлан барьж болохгүй шүү. Нөхөн жарлан байвал газрын шингэшлэгийг бид туслаа шүү. Гэдэг асуулыг хүмжижсэн байхгүй. Тусгай хамгаалалтын газрын устдаар байгаа ил жуулчлалын баазууд бол бүгдээрээ нөхөн жарлангуй болсон. Яг нэг нүглэгт. Бүгд шийдэгдсэн. Төр бодлого гарах хэвээр. Бодлого гаргаж байгаа учраас 2-3 янзын бодлого гарсан. Нэгдүгээрт окей, та нар 55 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөө зэлэв. 11% танах төл. 7% төр төлөе. Тэгэд над ариун цэврийн байгууламжуудаа зэрэгцэл. Нэгдүгээр боломж. Хоёрдугаар боломж нь та 5 сая төгрөгөөр ариун цэврийн байгууламжаа шинжилчих. Жишээлбэл за 10 сая төгрөг чөж болно. Дүүштэй, баалантай, жолонтой, халуун устай. 10 сая төгрөг болго. Тэгвэл төр аж ахуйн нэгжийн олгын албан татвараар ногт хорлогноос чинь 10 сая чинь 20 сая болгож хасч өгье. Даблж чаас дээ. 10 сая төгрөгөөр жолонгоо барьчаад 20 сая төгрөг дотроос шүлээлгдэх чинь бас гоё юм зү. Нөгөөдөлтэй 10 сая төгрөгийн төрөнд урамшуул олгож өгч штэ. Энэ төрийн бодлогыг өгдөг. Нөгөөдөлтэй ногоон зээлийн санхүүжилтийг идэвхжүүлж ихсгсэн. Энэ бол жилийн маш бага хүүтэй ийм зээл. Энд төр бүгд ажиллаал явуулчихэ. Дээрэс нь манай Архангай аймаг, Архангай аймгийн би магтмаар байгаа. Малчин ойл хийсэн хуурай нь ойл. Малчит маань жуулч авахын тулд гаднаа малчин ойл авшаа тавьчвал тэр нөхөн жорлон биш. Тэр дураараа аваа авчиж болно. 1.8 сая төгрөгийн өртөгтэй. Одоо багасч байгаа сорг байлээ. Энэ ногоон зээлийн санхүүжилтэнд бид нар холбогдсон. Тэгэхээр малчид маань заавал жуулчин гэлгүйгээр гаднаа боловсон ийм сайхан ороо суучдаг малчин нойлтой болоод эхэлсэн. Хуурай нойл, хуурай технологи шүү. Тэгэхээр бид нар
айлч тохиолдолд айлч төвшөнд энэ ариун цэврийн байгууламж 0 гэдэг дараа шинжилгээг бол хийж чадчихаа. Бүгд хамт хадалт орд тусаас орж ирсэн 1.8 сая төгрөгийн өртөгтэй. 1.6-аас 1.8 сая төгрөгийн өртөгтэй гэр дотроо тавьдаг хуурай нь олж ирсэн. Манай 330 сумтай манаас те. Манайх 126 сум нь ус цагуур хүн жирлэнтэй. Манай ус цагуурын суманд байгаа бүх газрууд байгаа штэ. 330 байдаг. Тэр 126 нь хүн жирлэн тахгүй. Би жирлэн яриад штэ сайд нь. Тэгтээ сайд нь жирлэн ярьж байгаа бол тэнд байгаа өөрийнхөө харьяа байгуулгыг сэсэх ёстой. Тэгэхгүй бол чи юу вэ гэж ярьж штэ. Тэгэхээр тэр сэсэхэд бол бид нар 126 ус цагуурын орчны шинжилгээний суман дээр байгаа өртөөнүүдийн бүх нөхөн жирлэнүүдийг болгож хаяад бүгдийг нь хуурай нэлтэд олгочих. Энэ технологийн шийдэл. Энэ технологи яг өнөөдөр дэлхийд дахин хэрэгжиж байгаа технологи. А бид нар яг нэмэлтэд тэр нөхөн жирлэнгийн балиар заван гэдгээс гадна тэр нөхөн жирлэнгоос хавдартай хүний эмчилгээний шилэн савыг аялт тоогоо ажил авсдаг шүү дээ. Тэгвэл тэр хүний биеэс гарч байгаа шингэнийг яах вэ? Нөхөн жирлэн дээр бисэж чана. Араас нь 10 минут, 15 минут за магадгүй өвөл бол цагийн дарааш байсан ороод халуун урд шууд орос орчиж байгаа шүү дээ. Энэ яг яах? Энэ өвчлөлийг бид нар яаж шийдэх юм? Ягаад Монгол улс хадраараа төрүүлдэг болцсон юм? Ягаад эрүүл мэндийн үндсэн суур шалтгаануудын суур шалтгааны бид нар олж чадахгүй байна? Энийг бид нар хийх ёстой. Тэгэхээр нөхөн жирлэн гэдэг бол зөвхөн нөхөн жирлэн асуудал биш. Энэ бол өвчлөлийн асуудал, эрүүл мэндийн асуудал. Нөгөө хүний өөрийн амьд орших хүйтэй холбоотой асуудал гэхгүй. Тэрийг бид нар шийдсэн. Шийдэж явчих. За баярлалаа. Тэгээд бидний урилга хүлээн авчирч бас өнөөдөр яг өөрийн салбарын асуудлууд эргэн тойронд ярилцсан танд баярлалаа. Тэгээд ажилчлалын гол үйлрэл эхэлсэн байна. Жуулчд ирсэн байна. За улсын дэлгүүр томхон дэлгүүр ороход бол гадныхан бол маш их худалдаа авалт хийгээд байлаа. Яг хэдхэн өмнөгийн өмнө таарсан. Тэгээд энэ зам бол бас Монгол Улсын эдийн засаг чухал нөлөө үзүүлэх энэ ажилчлалын салбар илүү одоо өрж өгчих байх. Тэгэхээр энэ дээр бол бас салбарын сайд бас сүүлийн жилд хийж байгаа ажлуудын талаар ярьлаа. Тэгэхээр сүүлийн хормот нэлтэлтэйгээр ярьцлага өндрлээ. Баярлалаа. Бид нар байгаль хамгаалалт эсвэлцлийн санг бас сайн ярьж чадсангүй. Нутаг орондоо амьдарч байгаа иргэдийг бид нар бүгдэмнээ байгаль хамгаалагч болгох, байгаль хамгааллын тогтвортой санхүүжилтийн менежментийн тогтолцоог байгаль орчин айлч ажлын яам, олон улсын ТНС байгууллагатай хамтраад хэрэгжүүлээд эхэлчихсэн явж байна. Үүгээр бол малчин байгаль хамгаалагч, хилчин байгаль хамгаалагч тухайн нутаг оронд байгаа иргэд өөрсдөө байгаль хамгаалагч болох энэ тогтолцоог бүрдүүлэхээр ажиллаж байгаа. Бүгдээр орлого чинь. Байгалыг хамгаалсныхаа төлөө орлого чинь. Орлого чинь. Энэ бол малчинд орж ирэх бас нэг нэмэлт орлогын асуудал байгаа хөөхгүй. Тэгэхээр бид нар байгаль их дэлхийг аварч хамгаалж авч үлдэх ёстой. Ойн сангаасаа бид нар олон улсын зах зээл дээр нөгөө нүүрс төрөгчийн шингэлтээсээ мөнгө олж авч чаддаг байх ёстой. Өнөөдөр бэлчээрээс монголчууд мөнгө олж аваад эхэлчихсэн байна. Баян-Онгор аймгийн Богд сум, Төв аймгийн Өндөр ширээт, Аранган аймгийн Их Тамир сумын нийтдээ 122 малчин тус тусдаа аймаг аймагт оршоо сум сумд оршоо байгуулад 2.7 тэрбум төгрөгийг жилд авдаг болсон байна. Энэ малчинд нэмэлт орлого. А тэгэхээр байгаль хамгааллын эдгэлцлийн сан нөгөө талдаа ойн сангаас орж ирж байгаа яг бэлчээртэй адилхан энэ орлогонууд бол нутгийн иргэдэд ордог байхын тогтолцоог бид нар Монгол Улсын засгийн газар бүрдүүлэхээр 2020 оноос хойш энэ ажлыг бид нар хийгээ явж байгаа. Ялангуяа 2022 оноос олон улсын байгууллагуудтай хамтаа ажиллагааг байгуулах, гэрээ байгуулах, сансраас буюу окторгуугаас тооцоолыг хийх арга зүй боловсруулах. Сингапур бас бүгд нэг солонгос улстай хамтаа ажиллагааг самжиж байгуул явж чаддаг байгаа. Тэгэхээр бид нар энэ цэнгэр гараг их дэлхийд дээр их тун хоршин тогтнохын тулд бид нар хүн төрөлхтөн хүлэмжийн ялгарл энэ бэлчээр ой бүх төвшөндөл бид нар олон улсын зах зээлтэй холбогдох системээ хийх тэндээсээ орлого олдох байх энэ зарчим дээр бид нар бүх ажлыг явьж байгаа гэдэг бас хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Өнөөдөр манай нүүрс ус ярьсахын зочноор байгаль орчин айлч ажлын сайд Бат Үлзийн Бат Эрдэнэ өрөгд орцлоо. Бидний урилгыг хүлээн авчирч байсан танд бас баярлалаа. Таны ажил амжилт төсөө. Баярлалаа. GBS телевизээр нүүрс ус ярьсахын шинэ дугаараа үзэгч та бүхний хүртэл боллоо. Болголоо. Ирэх 7 өдөр чинь дугаараараа уулзлаа. Түр баяртай.